Улсын хурлын дарга ирэх мэг шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2022 оны 5-р сарын 13-27-ний өдрийн чуулганд нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2022 оны 6-р сарын 19-ний өдрийн уралдаанаараа дээрх хууль тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийж ажлын хэсгийн дэмжсэн 18 зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг үрчлэн хэлэлцсэн, санал хураалт явуулж, олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгэлтийг хэлэлцүүлэхээр чуулганы нэгдсэн уралдаанд оролцсон. Улсын хурлын Монгол Ардын намын бүлэг уг асуудлаар 2022 оны 7-р сарын 1-ний өдрөөс 2 өдрийн завсарлагыг чуулганы нэгдсэн уралдаанаар авсан бөгөөд Улсын хурлын 2022 оны 7-р сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг үргэлжлүүлэн явуулах үед Улсын хурлын гишүүн Тэмүүлэн нарын 3 гишүүнээс 2021 оны 5-р сарын 21-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг тусад нь хэлэлцэх нь зүйтэй гэж үзэн Монгол Улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 41-8 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг дахин явуулах шаардлагатай гэж уралдаанд оролцсон гишүүдийн олонх үзсэн тул хуулийн төслийг байнгын хороонд буцаасан болно. Төрийн байгуулалтын байнгын хороо 2022 оны 7-р сарын 5-ны өдрийн уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу дахин явуулж дараах санал дүгэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Байнгын хороо 2022 оны 6-р сарын 19-ний өдрийн уралдаанаараа дэмжсэн 18 зарчмын зөрүүтэй саналыг хүчингү болгох Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон Улсын хурлын гишүүн Баатар Билгээс 2021 оны 7-р сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг нэгтгэж засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төсөл суурилан нэгтгэн хэлцэх гурмын санд гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын хурлын Д парламент ЦГМ-ийн цахим сайтаар дамжуулан олон нийтээс тухайн төсөлтөй холбогдуулан санал авахд нэр бүхий 4 иргэнээс 6 санал ирүүлснийг ажлын хэсэгт танилцуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан төрийн албанд 1 жил хүртэл хугацаагаар гэрээгээр ажиллуулж болох зарим олон улсын байгууллага болон төрийн чиг үүргийг хэрэгжүүлэхээр хуулиар байгуулагдсан нийтийн иргэцийн этгээдэд ажилласан иргэний тухайн байгууллагад ажилласан хугацааг төрийн албанд ажилласан хугацаанд дүүцүүлэн тооцоолох зохицуултыг хасах зэрэг нийт 10 зарчмын зөрүүтэй саналыг хуралдаанд оруулсан гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын гишүүн энх хоёр хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс үүссэн зэрэгт тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөлтэй холбогдуулан авлигатай тэмцэх газар нийтийн албанд томилогдохоор нэр дэвсэн этгээдийн хувийн ашиг сонирхлын үрдсэн мэдүүлгийг хянан үзэхтэй тухайн албан үүргийг хэрэгжүүлэхэд ашиг сонирхлын зөрчил үүсэх хэсэг талаар томилох эрх бүхий байгууллага албан тушаалтанд мэдэгдэхээс бусад асуудлаар дүгнэлт мэдэгдэл гаргахыг хориглох болон төрийн албаны тухай хуулийн 10-р зүйлийн 11-1 заасан албан тушаалд томилогдохоор нэр дэвсэн этгээдэд мэдэгдэл гаргахгүй байх талаар санал гаргасныг гишүүдийн олонх дэмжсэн болно. Хэлэлцүүлгийн үед Улсын хурлын гишүүн Бямц Цогт Ганбаатар нар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хороо ажлын хэсэг болон Улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг үрчлэн хэлэлцэж, санал хураалт явуулж, олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгтгэсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэж хэрэг та бүхнээс үсэе. Анхаарал тавьсанд баярлалаа.